Тэгээ орныхоо хүнийг явуулдаг. Нөгөөд нь очиод юу ч хийдэггүй урдаас арж мөрөө авчиж ягаад асууя тодруулъя гэж яваад өгдөг. Арай хүндэтгэл хандж байгаа шүү. Бас олог болсон намын үед. Тэгсэн мөртлөө Баатаргүйгийн өрөөнд 3-4 ороо суучтай гэдэлгийн дараа нар. Газрын албадараас эхлээд. Улс төрийн албад шаардсан шүү дээ. Цөөхөн намын бүлгийн дарга шүү дээ. Тэдний өрөөнд сууж идэв. Юугаа ярьдیں۔ Үрдээ авлагатай юм уу? Тэгээ уулзалтанд даадгүй хөдөлчихдөг бүгдөө. Миний уулзсан дээр байж хин ямар уулзсан дээр очиж ирсэн. Ер нь жоохон ирэх ярьж байгаа хүмүүс хурал уулзсан дээр явж болдгоо юм бол бас нэг тэг шалцдаг амар байгаа шүү. Энэ хатуу хэлий. Энэ хэлж амжаагүй удсан. Тэгээ улс төрчин цөөхөн бүлгийн даргын өрөөнд 3-4 аваараа сууж идэг. Юм уугаа явж идэв юм уу? Юм уугаа явж идэв юм уу? Энийг зогсоох хэрэгтэй. Эсвэл тэр хүмүүс тэр өөр газараас хамааралтай бол тэрийн ажлын үйлийг явуулах хэрэгтэй. Тэр зайлуулаад дараагийн үнийг тавих хэрэгтэй. Барьцаатай төвөгтэй байдаг бол. Мөрөөрөө байгаа шамлт байгаа. Өөр юм тэр хотын ерөнхий менежерч байна. Тушаал гарсан тушаал дээр тэрний санаачлахаар эмний бүлгийн юмар ингэж яваад. Улс төрийн хариуцлагч байдаг юм. Тэр би жоохон тийм замбраа байхгүй. Энийг та нар хаалттай төвчөндөө ярьдаг үе. Ер нь хаанаас яаж томдогдсноо мэдгүй юм. Хатуу л хэлж. Хатуу энэ дээр хатуу байх хэрэгтэй шүү. Үлдчихэж байгаа хугацаанд үлээ хатуу үзнэ. Эсвэл одоо 20 оны ардын нам ялгчаас энэ нөхцөл яваасаа гэж бодож байгаа бол тэрийг тодорхой байх хэрэгтэй.